Тухайн орны театрын хөгжлийн зэрэг зэндаа гэлтгдэх чансаа шалгадаг жүжигүүдийн нэгэнд Германы сууц зохиолч Гётегийн Фауст жүжиг яха аргагүй тооцогдтгоо. Тус жүжигээс өнөөгийн нийгэмдэх төрөл бүрийн үзэгдэл, хайртурлал, амьдралын утга учир, хүн өөрийгөө олох, ойлгох тухай хоромж үүдэхгүйгээр шин сонин шийдлүүдээр харж болох гинэ. Өнөөдрийн бидний мэдэх драмын жүжигийн уламжлалт тавилт өнгө төрхий гівцэн технологийн дэвшлүүд болон бусад 20 гаруй шин содон сонирхолтой шийдлүүдийг багтаасан Фауст пост драмын жүжиг 5-р сарын 2-ны өдрөөс соёлын төвөргөөнд тоглогдох юм байна. Жүжигийн гол дүрт соёлын тэргүүний ажилтан Болд Эрдэн, гавьяа жүжигчин Баттулга, голлох дүрүүдэд Монгол улсын ардын жүжигчин Мигмар Наран, гавьяа жүжигчин Жаргал Сайхан Урнаа, соёлын тэргүүний ажилтан Оюун Чимэгнар тоглох гинэ. Гётегийн Фауст жүжигийг зохиолж орчуулагч Пүрэв Даваг орчуулсан бөгөөд жүжигийн ерөнхий продюсерар гавьяа жүжигчин Мигмар Наран, зөвлөх найруулагчаар Найдан Дорж, ерөнхий зураачаар Ганбаатар, хөгжмийн зохиолж найруулагчаар соёлын тэргүүний ажилтан Болд ажиллаж байгаа юм байна. Монголд 100 мянган гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэн байгаагийн 10% буюу 11 мянган хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байгаа юм а. Тэгвэл тэдгээр хүүхдүүдийн дунд анх удаагаа спортын наадам зохион байгуулахаар болжээ. Тодорхойлбол 2018 оны 5-р сарын 29-ноос 31-ний хооронд спортын 8 төрөлд 493 тамирчин 238 медалийн төлөө өрсөлдөхнээ. Тус тэмцээний Grand China Sports болон Бин Тамир спортын газар Монголын үндэсний Паралимпийн хороо хамтран зохион байгуулж байгаа гинэ. Энэхүү тэмцээнээс 2024 оны Паралимпийн наадам, 2025 оны Дефлимпийн наадам, 2023 онд болох тусгай Олимпийн зуны наадмуудад их орно төлөөлөн оролцох баг тамирчдыг бэлтгэх зорилготой байгаа гэж алтны хүмүүс онцоллоо. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн спортын наадам Дефлимп буюу сонсгол хэл ярианы бэрхшээлтэй Паралимп буюу гар хөл нуруу нугасны болон харааны бэрхшээлтэй тусгай Олимп буюу оюуны бэрхшээлтэй баг тамирчид өөр өөрсдийн ангиллын дагуу спортын 8 төрлөөр өрсөлдөх юм байна. Нийгмийн шаардлагаар үүсэн байгууллагдж баялаг бүтээгчид бичил, жижиг, дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн эрх ашигын төлөө тэдний дуу хоолойг шийдвэр гаргагч нарт хүргэх, хэрэглэгчдийн дунд үндэсний үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүнийг хэрэглэж хэвших үзэл санааг түгээн дэлгэрүүлэх зорилготойгоор үйл ажиллагаа явуулдаг баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гишүүд болоод үйлдвэрлэл эрхлэгчээс бүрдсэн 100 орчим хүний бүрэлдэхүүнтэй бизнес аялын баг бүгд найрамдах хятад ард улсын Гуанжу хотноо 123 дугаараа зохион байгуулагдж буй Kento Fire үзэсгэлэнд оролцож байгаа билээ. Өдгөө 100 гаруй гişүүд дэмжигчтэй болж өргөжөөд байгаа бэлгүтэйчдийг дэмжих холбоод элсэх хүсэлтэй бичил жижиг дунд үйлдвэрлэгчид бизнес аяллалын үеэр гişүүнээр элсэж үнэмлэхээ гарт авсан байна. U-Travel аяллалын компани бэлгүтэйчдийг дэмжих холбоо хамтран зохион байгуулж буй тус аялалд бэлгүтэйчид 3 дахь удаагаа оролцож байгаа юм а. Бизнесийн туршлага судлан шин дэвшилтэд техник тоног төхөөрөмжтэй танилцахаар морцсон аялагчид энэ сарын 20-ноос 22-ний өдрүүдэд эх орондоо ирнэ. Бүхий өргөн тоглолтоо хийхээр төлөвлөж байсан дуучид өнөөдөр мэдээлэл хэллээ. Тодорхойлбол Монголын үндэсний бүхий өргөө битүүмжлэгдсэний улмаас 4-р сар тоглолтоо хийхээр төлөвлөж байсан дуучдын тоглолт өөрсдөөсөн шалтгааллахгүй хойшлогдсон юм а. Монголын үндэсний бүхий холбоонд үүсэж байгаа нөхцөл байдал ийхүү дуучдад хүртэл нөлөөлсөн байна. Тэд хэлэхдээ уран бүтээлчид бид тоглолтоо 7 хоногийн өмнөөс товлоод хийдэггүй, бүтэн жилийн өмнөөс товлож зарладаг, бүхчүүдийн маргаантай байдал бүхий өргөөний үйл ажиллагааг цогсоохот хүрлээ гэсэн юм а. Өнөөдрийн мэдээлэл хийсэн дуучин Батболд тоглолтоо Монголын үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордонд 4-р сарын 23-24-нд, дуучин Идэрч Ахлан 25-26-нд, харин дуучин Алтан Түргү 5-р сарын 5-нд тусгаар технологийн ордонд хийхээ мэдээдэж иргэд сонсогчдоосоо хүлцэлэрчлөө. Нэмэгдсэн өртгийн албан татвар төлөгчийн худалдан авалтанд төлсөн нэмэгдсэн өртгийн албан татварыг буцаан олгох журмын дагуу татвар төлөгч иргэнд 2017 оны албан татварын 20 өртлөх хувийн буцаан олголтыг урамшуул хэлбрээр нийт 654,168 татвар төлөгч иргэнд 78.1 тэрбум төгрөгийг олгох байснаас 628,463 татвар төлөгч иргэний 77.5 тэрбум төгрөгийг олгоод байгаа ажээ. Нэмэгдсэн өртгийн албан татварын суглааны тохирол 2018 оны 4-р сарын 15-ны өдрийн байдлаар нийт 4 удаа зохион байгуулагдж 41,176 иргэнд 2.2 тэрбум төгрөгийн суглааны урамшуул олгосон гэж
Гэрэл татвар санхүүгийн мэдээллийн технологийн төв улсын үйлдвэрийн газраас мэдээллээ. Мөн e-баримт систем төлбөрийн баримтын задрагааг харуулдаг болжээ. Бүртгүүлсэн баримтынхаа дэлгэрэнгүй гэсэн хэсэгт дарж та хизээ ямар худалдан авалт хийснээ хянах юм байна. Одоогоор задрагаа гар утасны аппликейшнээс харах боломжгүй тул компьютероос үзхийг зөвлөлөө.